Тэгээд сайн мэдээ өндлөө бүгдээр хамтаа уулзцгаая. За өнөөдрийн сэдэв бол яг сайн мэдээ байгаа. Тэгээд яг сайн мэдээ гэдэг зүйлийн өмнө ярихын тулд гим гэдэг зүйлсийн талаар ярина. Тэгээд гим гэдэг зүйл юу вэ? Гим нүгэл гэж юу вэ? Гим нүглийн цагаатгал гэж яагаад хэрэгцээтэй? Тэгээд бид нэр Бурхны үгийн дагуу хэлэхдээ бол бүгд нүгэл үйлдснээр Бурхны алдар суу төрдөггүй гэсэн байна. Тэгэхээр бүх хүн нүгэлтэй байгаа. Тэгээд бурхны өмнө бүгд нүгэлтэй тул бурхны өмнө байх боломжгүй бөгөөд бурхны өмнө тэрхүү туйлын гим нүгэлтэн тул тэрхүү гим нүглээс хүн цагаат хагдаж гадах боломжгүй байгаа. Өөрийн чадлаар, өөрийн сайн үйлсээр боломжгүй байгаа. Харин хэлэхдээ бол тэгэхээр гим нүгэлтэй ямар холбоотой юм бэ? Гим нүглээс болоод яах юм бэ бол учир нь нүглийн хөлс нь үхэл харин бурхны бэлэг бол бидний эзэн Христ Есүс доторх мөн хайм мөн гэж Ром 6-гийн 23 дээр хэлсэн байна. Тэгээд нүглийн хөлс нүглийн эс гарах зүйл нь эцэстээ үхэл буюу энэ үхэл нь юу гэвэл яг тэрхүү хүний сүнс бурхны оршихуй бурхны тэрхүү бүтээсэн бурхны диваажнд орох боломжгүй болчихж байгаа маа. Тийм болохоор үхэл гэдэг зүйл нь болохоор бурхнаас тусгаарлагдсан тэрхүү там ба тэрхүү галтаа нуур буюу тэрхүү хүний сүнс бол хизээж үхэхгүйгээр бүтээгдсэн. Харин тэрхүү яг тэрхүү үхэл буюу бурхнаас тусгаарлагдж байгаа тэрхүү газар тэр таршлах байдал нь тэр нь өөрөө үхэл байнаа. Тэгэхээр тэр байдлаас нүглийн хөлс нь өөрөө үхэл байгаа. Харин бурхны бэлэг бол бидний эзэн Христ Есүс доторх мөн хайм мөн гэж байна. Тэгээ бурхан бидэр бэлэг өгсөн байна. Бэлэг нь болохоор түүний хүү Есүс Христ доторх мөн хайм буюу бурхантай хамт мөнх амьдрах амийг хэлж байгаа. Энэ бол бурханы өгж байгаа өөрийнх нь амь бөгөөд явааж нь мөнхөд амьдрах амийг хэлж байгаамаа. Тэгэд энэ гин нүглээс бид нар яаж цагаатгах юм бэ? Яаж цэвэрлэгдэх юм бэ? Нэгдүгээр яг нэгийн сторилгтэй бид нүглээ улаавал итгэмжит зөв тэрээр нүглийг маань уужил бүхий л зүй бусаас биднийг цэвэрлэнэ гэж хэлсэн байна. Тэгээд бид нар яг энэ одоо ингээд Ром 1-р явахын болохоор Бурхны ингээд бичсэн бичээс байгаа судар буюу Библи бөгөөд юм 66 номоос бүрдсэн тэрхүү хэсгээс бид дурдж хэлж байгаамаа. Тэгэд бид нүглээ улаавал гэдэг нь би гим нүгэлтэй гэдэг хүлээн зөвшөөрнө. Би нүгэлтэй гэдэг хүлээн зөвшөөрөөд Бурхны өмнө улаавал буюу би гимшгийг хэлж байгаа. Бурхны өмнө гимшиж чинь эзэн та намайг уулч өгөөч гэд Бурхны өмнө гимшихэд улаахад яах вэ? Зөвхт тэрээр Бурхан бол туйлын зөвхт бөгөөд тэрээр нүглийг маань уучлж гин. Тэгээ бидний нүгэл яах вэ? Бурхан уучлан тэгээд бүх нүглүүд нь уучлагдана. Тэгээ бүхий л зүү бусаас биднийг цэвэрлэнэ гэж байна. Гим нүглээс болоод бид нар гадаа ядгүй шалбаагийн дээр хэрвээ ямар нэгэн байдлаар шалбаагийн дээр очиод ингээд гიშгчээд явчих юм бол заавал орж иж бид нар хөл гутлаа арчин эсвэл хүчтэй гიშгсэн байвал өмнө рүү шалбааг өсөрсөн байх болно. Гэх мэт тэр гим нүгэлтэй зүйл үлдэхэд үүнээс болоод зүү бус альва нэгэн зүйлсийг бид өөрсдөөс бурхан биднийг цэвэрлэдэг юм байна. Тэгэхээр бид нар гимнүгэлтэй байдал бид гимнүгэлтэй болохоор бурхантай хамт байх боломжгүй ба харин гимнүглийн хөлс буюу ингээд гимнүгэл үлдээд урагшаа явсаар байвал энэ нь цаашид туйлын бурхнаас тусгаарлах гэх хэсэг буюу там гэдэг зүйл рүү хүн орохоор байна. Харин бурхан бидэнд бэлэг өгсөн түүний хүү Есүс Христ дотор буюу түүний хүүд итгэсэн итгэлээр дамжуул бид мөн хамтаа болох юм аа. Тэгээ бид гимнүглийг бурхан биднийг уучлна. Хэрэв бид гимшээд гимнүглээ улаагаад гимших юм бол яг бурхан биднийг уучлаад бидний бүхэл зүй бусаас биднийг цэвэрлэдэг юм аа. За тэгээд авралын залбирал гэдэг зүйл юм. Тэгэхээр Ром номны 10-р бүлгийн 9-р хэлэхдээ хэрэв та Есүсийг эзэн гэж амаараа хүлээн зөвшөөрч бурхан түүнийг өгсдөөс амьлуулсан гэдэгт зүрхэндээ итгэвэл аврагдах болно гэсэн. Тэгэхээр аврал гэдэг зүйл буюу тэр туйлын тэрхүү тамаас бурхны тэрхүү бэлдсэн сайн сайхан буюу деважин руу орохын тулд яах вэ? Хэрэв та Есүсийг эзэн гэж амаараа хүлээн зөвшөөрч тэгэхээр бол Есүс буюу аврагч эзэн Есүс гэдэг нь эзэн гэдэг нь болохоор тэр бол бурхны хүү тэрийг түүнийг бурхан юм аа гэдгийг бид нар хүлээн зөвшөөрөх л хэлж байгаа. Хүлээн зөвшөөрж байна. Тэгээ түүнийг үхсээс амьлуулсан гэдэг зүрхэндээ итгэл аврагдах болно гэж байна. Есүс энэ дэлхий дээр байж байхдаа 33 жил амьдарч байхдаа түүнийг
ингээд загалмаа цовдлоод түүний тэрийг өгсөн боловч бурхан түүнийг өгөхсээс амилуулсан байна. Тэгээ үүнийг зүрхэндээ итгээд амаараа тунгалах юм бол яана гэж байна. Аврагдах болно гэж байна. Тэгээд Марк 16-гийн 16 дээр хэлдэг хин итгэж баптизм мөртөн тэр аврагдах болно гэж байна. Тэгэхээр хин итгэн гэдэг нь болохоор энэ зөвхөн цэвэр итгэлийн талаар ярьж байгаа. Мөн өөрийнхөө амаараа итгэсэн тохиолдолд яадаг вэ? Итгэсний дараа тэрхүү аврагдах болно гэж байгаа. Тэгэхээр баптизм гэдэг зүйл нь болохоор хүн усан бүрэн болохыг хэлж байгаа. Бүрэн болохаа гарч би шинэ амьдралтай маа гэдгийг тунхалж байгаа хэсэг байнамаа. Тэгээд Бурханы дотор бид яг Есүс бол аврагч юм байна. Есүс бол зам үнэн амь хинч надаар дамжуулахгүйгээр эцэг төрөхгүй гэсэн байдаг. Тэгэхээр Есүс бол Бурхан руу очих тэрхүү зам юм аа. Түүнд итгэж байна. Тэр үхсээс амьсан юм аа гэдгийг бид нар амаараа хүлээн зөвшөөр тунхалснаар Бурханы аврал төрнө. Хүн өөрийн үлсээр биш харин аврал буюу Бурхандаа хамт байх буюу бидний нэр тэрхүү амийн ном бичигдэхээр байна. Харин энэ тохиолдолд хүн гэж яг энэхүү байдлаар бид аврагдах хүн аврагдана. Харин бас Библийн бас нэмэлт тодорхой бас хэсгүүдээс нэмж оруулъя. Тэгээд Филиппо 2:12 дээр хэлэхдээ иймээс хайртууд минь та нар үргэлж дуулууртай байсныхаа адил зөвхөн намайг байхад биш харин идэвхтэй байхгүй байхад минь бүр илүүгээр өөрсдийн авралыг айдас ба чичрлэр гүйцээе гэсэн байна. Тэгэхээр Филиппоны номон дээр бидэрт хэлэхдээ бурхан юу гэж хэлж байгаа юм бол өөрсдийн авралыг айдас ба чичрлэр гүйцээе гэж байгаа. Тэгэхээр бид ингээд Есүсийг эзэн гэж хамаараа хүлээн зөвшөөрөөд түүнийг үхсдээс бурхан амьлуулсан гэдэг бид нар хүлээн зөвшөөр итгэж гин итгэж гин. Харин үүний дараа бид нар яадаг бол авралыг айц ба чичрлэр гүйцээ гэдэг нь болохоор аврал гэдэг нь болохоор бид аврагдсан гимнүглээс гимшсэн баптизм нэг удаа хүртсэн. Харин үүний дараа бид нар яг тэрхүү аврал гэдэг зүйл нь ингээд бид нар байнгын уучлах хүмүүсээ уучлах, гимших хүмүүсээ гимшин. Тэр нэг авралыг гүйцэх буюу бурхандаа өмнө очлоо тэрхүү бурхны өмнө цэвэр ариунаар урагшаа явсаар байхыг хэлнэ. Тэгэд энэ энэхүү хэсгээр Матай 7-гийн 21-ээс 27 дээр хэлэхдээ намайг эзэн минь гэсэн болгон Тэнгэрийн хаанчлалд орохгүй. Харин Тэнгэрт байгаа миний эцгийн хүслийг биелүүлдэг хүн орно гэж байна. Тэгэхээр Есүс та бол эзэн юм аа гэсэн болон бүх хүмүүс биш ээ. Харин юу гэж байна? Тэнгэрт байгаа Бурхан Аавын хүслийг биелүүлдэг хүн орно. Тэгээд Тэнгэрийн хаанчлалд тэр хүмүүс орно. Тэгээд юу гэвэл тэр өдөр надад олон хүн эзэн минь би таны нэрээр иш үзүүлж, таны нэрээр чөтгөрүүдийг хөөж, таны нэрээр олон гайхамшгуудыг үзүүлж байсан биш билүү гэж хэлэх болно. Тэгэхэд нь би та нарыг огт танихгүй юм байна гэж хэлнэ. Тэгэхээр эндээс харах юм бол эзэн минь гэдээ хэлж байгаа нь болохоор ингээд иш үзүүлж гэсэн байгаа байхгүй. Есүсийн нэрээр иш үзүүлэхгүй бэлэг авьяасаар иш үзүүлж байгаа. Тэгээд таны нэрээр чөтгөрүүдийг хөөхгүй чөтгөрүүдийг зайлуулж байгаа. Таны нэрээр олон гайхамшгуудыг үзүүлж биш байсан мэлүү гэж хэлнэ гэж байна. Тэгэхэд яасан тэр бурхныг мэддэг бүр бэлэг авьяасаар бурхны хүслийн дагуу үйлдэж явж исэн хүмүүс аа. Тэгэхэд нь би та нарыг огт танихгүй юм байна. Ёс бусыг үйлдэгч та нар надаас зайл гэж хэлнэ гэж байгаа. Тэгэхээр Есүс хэлж байна. Яг тэдгээр хүмүүс ингэ би таны нэрээр үзүүлэгч эзэн минь ээ бид нар энд байна гэдэг хөө шүүлтийн өдрө болоход яана гэж байна. Би та нар огт танихгүй гэж байгаа хгүй. Би та нар ёс бусыг үйлдэгч та нар надаас зайл гэж байгаа. Тэгэхээр яасан тэдгээр хүмүүс иш үзүүлээд бурханд үйлчлээд явж байхдаа яасан ёс бус буюу гим нүгэлтэй муу зүйлсийг үйлдсэн бөгөөд тэрэн дотроо үргэлжлүүлж явсаар байсан байна. Тэр байлаас хизээж гимшээг байгаа. Тэгэд эндээс үүний дараагаас харахаар тэрхүү сайныг бурхныг таньж мэдээж бурханд итгэлээ гэж авралыг хүлээн зөвшөөрснөд үүний дараа бурханд үйлчлээд иш үзүүлээд урагшаа явж байсан ч гэсэн ёс бусыг үйлдэгч та нар надаас зайл гэж хэлнэ гэсэн гэж байгаа байхгүй. Тэгэхээр тэдгээр үүний дараа ёс бусыг үйлдсэн хүмүүс тэнд очоод яг бурхан минь ээ Есүс ээ эзэн минь ээ би энд байна штэ. Би чи иш үзүүлж ирсэн штэ. Би яагаад энд орохгүй юм бэ? Тэнгэрийн хаалт орохгүй юм бэ гэхэд бурханы аавын хүслийг үйлдээгүй бөгөөд тэд яасан ёс бусыг үйлдэгч хүмүүс юм. Тэр авралыг хайц ба чичрлээ гүйцээ гэдэг нь болохоор гүйцэхэд бид нар яг ёс бусыг буюу гимнүглийг цаашд үлдэхгүй байхыг хэлж байгаа. Муу зүйлсийг үлдэхгүй байхыг хэлнэ. Хүн альва нэгэн болохгүй зүйл үлдэх юм бол тэр яг гимшин тэр байдлаас эргэхийг хэлж байгаа. Тэгээд тийм бидгээр үгсийг мөн сонсоод үнийн үлдэгч дагав
Үлдэгч альва хүн хадан дээр байшингаа барьсан мэрэгэн хүнтэй зөвлөгдөнө гэж байна. Тэр бурхны үгийг сонсоод дагаад хийсэн бол мэрэгэн хүнтэй зөвлөгдөн бороо орж үер буун салхилж байшин нүцсэн боловч тэр нь орсонгүй гэж байна. Бурхны үгэн дээр суурилсан буюу бурхны дотор суурилсан хүн бол гим нүгэлтэй байдал ёс бусыг үйлдэхгүй бөгөөд тэр байлаас хожуу харин бурхны дотор тэдгээр сайн сайхан урагшаа явсаар байхыг хэлнэ гэсэн. Бурхны үгэн дээр бид нар суралцаж тэрхүү байшин буюу тэрхүү суурийг сайнаар тавихыг хэлнэ. Үүний дараа бид нар сайн зүйлс рүү орохыг хэлнэ гэсэн утгатай юм байна. За тэгээд Матай 6-гийн 14-өөс 17 дээр хэлэхдээ учир нь хэрэв та нар хүмүүсийн алдааг уучлбал Тэнгэрлэг эцэг тань та нарыг муу уучлна. Харин хэрэв та нар хүмүүсийг уучлахгүй бол эцэг тань мөн та нарын алдааг уучлахгүй гэж байна. Авралыг айц ба чичрэглэр гүйцээ гэдэг юм бас нэг хэсэг нь болохоор хэрвээ би хүмүүсийн алдаа буюу надад муухайгаар хандсан надад гимнүгэл үйлцсэн хүмүүсийг би өөрөө уучлвал бурхан намайг уучлна. Би уучлахгүй тэгэхээр хүмүүсийг уучлахгүй бол бурхан миний алдааг уучлахгүй гэж байна. Тэгэхээр би бурхан аав би өмнө би алдаагаа уучлахгүй байснаас уучлуулсан дээр тэгэхээр яг би бусдын алдааг уучлнаа. Уучлах нь үнэхээр надаас бурхан хүсэж байгаа зүйл, уучлах нь үнэхээр чухал зүйл. Тэгээ уучлал дотроо би үнэхээр явсаар байх хэвээр. Аливаа нэгэн гин нүгэл үйлдсэн юм аливаа нэг хүмүүсийг би зүгээр уучлах гэж бурханы хийснээр 70 дахин 7 уучлах гэсний дагуу би уучлахыг сонгох болно. Тэгээ уучлал дотроо би явах болно. Тэгээд уучлахгүй байж цэснараа би бурхан аав намайг уучлахгүй байл тэр мөргүй. Тэр бурхан аав намайг уучлахгүй би энэ бол аврал ба айцтайгаар айц ба чичгэлтэйгээр авралыг гүйцээх буюу би авралыг гүйцээхэд бол бурхан аав намайг уучлалцсан гэдэг мөнхөд тэнгэрийн улсад би цог байхын тулд хүмүүсийг би уучлалцсан байхыг би сонгох болно гэж байна. Тэгэхээр тийм байна. Дараа нь Еврей 6-гийн 4-өөс 6 дээр хэлэхдээ ингэж байна. Учир нь нэгэндээ гэгэрэл үзсэн бөгөөд Тэнгэрлэг бэлгийг амссан, ариун сүнсний хуваалцагч болсон. Бурхны сайн үгийг болон эрх үеийн хүчүүдийг амссан атлаа. За энэ бол юм Бурханд итгэдэг байсан. Тэгээд гэгэрэл өгсөн бөгөөд Бурхны бүрхө бэлэг авиасыг авсан. Ариун сүнсний хуваалцагч болсон бүр ариун сүнсийг хүлээж авсан. Тэгээд Бурхны сайн үгийг буюу эрх хүчүүдийг амссан. Ер нь бүх зүйлийг мэдсэн хүн байгаа байхгүй юу? Бүр мэдчихэд 6 дугаар эшлээс харахад дараа нь завхаарсан хүмүүс дахин шинчлэгдэн гимших боломжгүй. Учир нь тэд өөрсдөө Бурхны хүүг дахиад цовдолж илэрхий гудамжшиг болгодог ажээ гэж байна. Тэгээ мэдсээр гэж дараа нь завхаарч гим нүгэл үйлдсэн хүмүүс дахиж шинчлэгдэж гимших боломжгүй гэж байна. Тэдний яг тэр байдалтай цаашаа ингэж явдаг байна. Явдаг байна. Тэгэхээр Бурхны үгийг аваад мэдчихэд дараа нь завхаарсан хүн гэж байна. Тэгэхээр энэ дээр ингээд хүмүүс хоёр талаар ядгалаа. Тэгвэл угаасаа Бурхныг мэддэг хүн угаасаа завхаарахгүй гэд энэ дээр хэлэхдээ Еврей ном дээр хэлэхдээ бол мэдсээр байж Бурхны ирэх үеийн хүчийг амссан мөртлөө дараа нь завхаарсан гэхээр зарим хүмүүс яаж вэ? Завхаарах сонголтыг өөртөө хийсэн байна. Тэгэхээр завхаарсан тэтгэр хүмүүс яах вэ? Дахин шинчлэгдэж гимших боломжгүй гэж байна. Тэгээд тэгэхээр бол энэ авралыг айс ба жишрлэр гүйцэхийн бас нэг хэсэг нь байна. Бүх зүйлсийг мэдээ сүултэн завхаарсан болохгүй. Ямар ч байдлаар завхаарч буй гим нүгэл үлдэж болохгүй. Энэ харин тэгсэн тохиолдолд тэдгээр хүмүүс гимших боломжгүй маа гэдгийг Бурхны үг бидэнд зааж илэрхийлж байна. Өнөөдрийн сэдвийг бүгдээр ингээд үздэсгээд гол шишлүүд байна. Тэгээд үүндээс яг тодотгож хэлэхэд Филиппо 2:12 дээр хэлэхдээ бүр илүүгээр өөрсдийн авралыг айц ба жишрлэр гүйцээ. Бид бурхан бидэнд тайртай, бурхан бидэнд өөртөө цуг байгаасаа гэж хүсдэг. Тэгээд бас бид эзэн Есүсийг аврагч эзэн гэж хүлээж авснараа зүрхэндээ хүлээж авч гимшнэрээ хүлээж авдаг. Мөн баптизм буюу бус нь булхаж бид авралынхаа бид тэмдгийг бид нар үзүүлдэг юм аа. Аврагдсан юм аа гэдгийг бид үзүүл бид гарч ирдэг байгаа. Тэгээд үүний дараа бас авралыг айц бачрлаар гүйцэх буюу бусдыг уучлах ариун сүнсний бэлэг авьсыг мэдчихээ сүлтэн завхаарч болохгүй. Тэгээ бурхны үгэн дээр суурилах юм бол тэдгээр зүйлсүүдийг үйлдэхгүй. Тэгээ үргэлж бурхнаас хамааралтай бөгөөд аврал ба айцтайгаар авралыг айц бачралтэйгээр гүйцээх буюу бурхан дээр очиочлоо бурхны өмнө цуг байхыг хэлнэ. Тэг муу муухай гүйлдэх байхыг хэлж байгаамаа.